Сэтгэл гаргалтын үзэгч та бүхэндээ хүрж байна. Манай өнөөдрийн дугаар төрийн захиргаа удирдлага хэлтсийн мэрэгжилтэн л хавж агаал оролцож байна. Ингээд танд энэ өдрөмд юу гэв? За, үргэлээ. Тэгэхээр төрийн албаны тусгай шалгалт ерөөхдөө зарлагдсан байгаа шүү дээ. Энэ талаар бас яг ямар одоо шалгалтыг хэлээд амлаа. За, ерөөхдөө энэ улс орнд үүсэж байгаа нөхцөл байдлаа холбогдуулаад төрийн албаны зөвлөлөөс за төрийн албаны доктортой байдал залхам чанарыг бүрдүүлэхийн тулд бол улс орнд яар тусгай шалгалтыг үл эхлүүлээд байгаа чинь тэгэхээр 4 сараас энэ шалгалтууд маань бол бусад аймаг орнуудад эхэлсэн байж байгаа. За манай аймаг хуварын дагуу нийтдээ бол 78 ажлын байрны суул орнтойны захиалгыг төрийн албаны зөвлөл рүү хөргүүлсэн. За төрийн албаны зөвлөлөөс за энэ коронавирустай холбоотой шалгалтыг зохион байгуулах аргачлалыг хөргүүлсэн. За аль болох одоо хүн олноор зөвлөлөхгүйгээр за тэр эрүүл мэндийн яам болоод за улсын онцгой комиссаас өгсөн зөвлөмжийн дагуу за тусгай салгалтыг орон нутгад зохион байгуулах чиглэлүүдийг бол өгсөн байж байгаа. За энэ чиглэлийн дагуу салбар зөвлөлөөс үл эхний ээлжинд за 4-5 сарын 14-нөөс за 5 сарын 18-ны хооронд бол ерөнхийдөө аймгийн засаг дарганы тамгын газар дээр 7 орон тоон дээр тусгай шалгалтын зарыг төрийн албаны зөвлөлд хүргүүлээд ингээд олон нийтэд бол зарыг тавьсан байж байгаа. Бүртгэл нь тэгэхээр эзэнээс эхлэх юм болоо. За шалгалтын бүртгэл. За энэ шалгалт маань бол ерөнхийдөө энэ төрийн албаны зөвлөлөөс энэ шалгалтыг одоо зохион байгуулах болцол журмыг бол 2019 онд баталж өгсөн байж байгаа. Тэгэхээр би дээр хэлсэн төрийн албаны зөвлөлөөс шалгалтыг зохион байгуулах аргачлалыг боловсруулж ирүүлсэн байгаа. Тэгэхээр тэр аргачлалын үрэнд бол шалгалтыг аль болох одоо нөө богиносгсон журмаар аль болох хүн зөвлөлөхгүй журмаар зохион байгуулж байгаа. Тэгэхээр шалгалтыг бол төрийн албаны зөвлөлөөс 5 сарын 14-нөөс 18-ны хооронд нийтдээ ерөнхийдөө бол 3 хоног зарж байгаа. За бүртгэлийг бол ерөөсөө нэг өдөр буюу 5 сарын 19-нд л ганцхан бүртгэл хийтгэж гэнэ. За тэр хугацаанд нь за энэ тамгын газар дээр зарлагдсан 7 орон тоон дээр за сонирхож байгаа этгээд маань шалгалтын материалуудаа өөрөө цахимаар бүрдүүлээд за шаардлагатай тэр шаардлага хангасан материалуудыг PDF хэлбэрээр хувилаад ингээд шалгалтанд өөрөө цахимаар бүрдүүлэх юм. Тэгэхээр яг энэ нэг тусгай шалгалт гэдэг ааш шүү дээ. Тэгэхээр энд яг ямар ямар хүмүүс одоо оролцох боломжтой вэ? Зүгээр одоо энгийн иргэд маань бас энд оролцох боломж байгаа юу? Альсвэл өөр тусгай юмда заагаад өгсөн юм бэ? За ерөнхийдөө бол төрийн албаны тухай хууль 2019 оны 1 сарын 1-ээс шинжлэхдэж мөрдөгдөж эхэлсэн. За энэ хуулийн дээр зааснаар бол төрийн албаны шалгалт маань хоёр үндсэн хэсэгтэй болсон байгаа. За нэгдүгээр шалгалт нь болохоор төрийн албаны ерөнхий шалгалт. За ерөнхий шалгалт маань зөвхөн нөөцөл бүрдүүлэх зорилготой. За хоёр дахь шалгалт нь болохоор төрийн албаны тусгай шалгалт. За энэ тусгай шалгалт маань ерөнхийдөө бол нутгийн захиргааны байгууллагууд дээр усул оронтойг нөхөх зорилготой юм шалгалт байж байгаа маа. За тусгай шалгалтанд ямар иргэд одоо орох боломжтой юм бэ гэхэлэр бас төрийн албаны зөвлөлөөс энэ төрийн жинхэнэ төрийн одоо албанд байгаа сул оронтойг одоо шатлан дэвшүүлэх юм журам өөрөө бас энэ хуультай холбоотойгоор батлагдсан байж байгаа. Тэгэхээр яг энэ журмын одоо 2-3 дахь хэсэг дээр заасан тэр шатлан дэвшүүлэх журмын дагуу бол сонгон шалгалтанд оролцох боломжтой. За тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр төрийн жинхэнэ албан хаагч буюу тангараг өргөцсөн төрийн жинхэнэ албан хаагчид тусгай шалгалтыг өгөө. За энэ одоо төрийн байгууллага дээр байгаа сул оронтойг нөхөх боломжтой. За нөгөөдөөгөр нь дээрэс нь төрийн албаны ерөнхий шалгалтанд ороод тэнцсэн. За нөөц бүртгэл дээр гээд энэ шалгалтыг өсөх боломжтой байж байгаа. За хоёрлаа. Тэгэхээр шалгалт маань хэдний өдөр явагдах юм бол за бүртгэл нь бол ерөнхийдөө 19-ний өдөр бол явагдах байгаа шүү дээ тий. За 19-ний өдөр ерөнхийдөө бол сонгон шалгалтын бүртгэлийг хийгээд за 19-нд 19-нийхөө өдрийн 17 цагт орон нутгийн цагаар бол шалгалтын бүртгэл хаагдана. За тэгэхээр 20-ний өдөр комисс сонгон шалгалтын комисс томилогдсон байж байгаа. Төрийн албаны зөвлөлийн салбар зөвлөлийн дарганы шийдвэрээр тэгэхээр тэр шийдвэрээр батлагдсан ажлын хэсэг тэр сонгон шалгалтанд эхэлсэн хүмүүсийн материалыг одоо албан шуулын тодорхойлолт дээр тавьгдсан шаардлагыг хангасан байна уу гэдэг тэр нэгтлэн шалгалт хийгээд ингээд 21-ний өдөр шинжлэх ухааны технологийн сургууль дээр бид нэр шалгалтыг зохион байгуулна. За баярлалаа. Ингээд ирэх юм зүгштэй тодруулга ярьслаг маань энэ төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.